Байцгаана уу? Та бүхэнд Америкийн нэгдсэн улсын 100 жилийн түүхтэй Rubbermaid брендийн Brute хогийн совыг өмнө нь танилцуулж байсан. За, дахиад хэлэхэд манай хогийн сав маань маш бат бөх, уян, хэт ягаан туяанд гандаж гиндээд байхгүй. Аль салбарт, хүнсний салбар, уул уурхай, хүнд үйлдвэр, жижиг үйлдвэрүүд ч гэсэн хэрэглэх боломжтой ийм хогийн сав байгаа. За, тэгвэл өнөөдөр бид та бүхэндээ танилцуулахад энэхүү хогийн савтай хоршиж ажиллаад таны хөдөлмөрийн бүтээмж, аюулгүй байдлыг хангах зориулттай нэмэх тоноглолууд байгаа. Энэ тоноглолуудыг танилцуулах. За, эхнийх нь мэдээж бүх бүрээтэй хогийн савнд таарах таг байна. За, энэхүү таг маань болохоор одоо яг юм голдоо нүхтэй. Тийм учраас энэ таг маань болохоор хүнсний салбар, ялангуяа ресторан, тэ food court-д хэрэглэх боломжтой, хогийг асгахад хялбархан байнгын ингээд тагийг аваад байхгүй. Ийм зориултын таг маань ирсэн байна. За, дараагийнх нь болохоор энэхүү хогийн савыг тээвэрлж байгаа хүмүүст хөдөлмөрийн бүтээмж, аюулгүй байдлыг хангах нэгэн суурь ирсэн. Энэ суурь нь болохоор энэ дугуйтай суурь байгаа. Маш сайн маневртай. Хэн ч гэсэн одоо ийм хүнд одоо хогийг тээвэрлээд аваа явах боломжтой ийм суурь байна. За, суурь маань болохоор маневраас гадна нэг зүйл байгаа. Тэр нь болохоор аюулгүй байдал. За, аюулгүй байдлыг хангахын тулд хогийн савтайгаа өөрөө түгжээгээр түгжигдчихдэг учраас халбаж гаргаж асгараад байхгүй ийм маш сайн суурь ирсэн байна. Эдгээр тоноглолуудыг танилцахыг хүсэх юм бол Хүннү молын баруун хойно байрлах доктор авто сүлжээний 2 5 хүрэлцэн ирнэ.